Сайн байцгаана уу. Өнөөдрийн укулеле хичээлээрээ чанг гэдэг техникийг хэрхийх талаар үзүүлье. За чанг, чак альнаар нь чиглэж болно. Ерөнхийдөө энэ дугаралт маань, энэ хийх гэдэг техник маань ингэж сонсогддог. Тэгэхээр энийг чанг гэж сонсож байгаа нь чанг, чак гэж сонсож байгаа нь чак гэд явчиж болно. Алингуэр нь чиглсэн байсан ерөнхийдөө хоорондоо ойлголцож чадна. За бид нар энгийн цохилтыг зүгээр доошоо тийшээ гэж хийдэг байсан бол дунд нь нэг чак гэдэг техникийг оруулад ирэх юм бол ерөөдөө цохор хөгжим нэмэгдэж байгаа юм шиг одоо илүү химнэлтэй гой сонсогдож эхэлнэ гэсэн үг. А энэ чак гэдэг техник маань снейр бөмбөртэй илүү ойрлцоо сонсогддог. За энэ техникийг хийж сурахын тулд эхлээд бид нар доошоо тийшээ цохилтоо бас гартаа сайн оруулсан байх хэрэгтэй. Доошоо тийшээ цохилтыг бид нар бас хоёр янзаар зөвхөн 7-р хуруугаар хөдөлгөөд эсвэл буугаараа ингэж хөдөлгөөд хоёр янзаар сурч байсан. Одоо болохоор бидний бугуугаараа хөдөлгөж цохиตก дээрээ чанг техникийг нэмнэ. За тэгээд чанг техник бол зөвхөн доошоо цохилтон дээр хийж болдог техник байгаа. За яаж хийхээ гэхээр 7-р хуруугаараа уцаа доошоо цохих тохиолдолд доошоо цохлоо. Тэгээд цохисныхаа араас эрхийн орооныхаа энэ хэсгээр 4 уцаа хаана. Цохоод хаана. Энийгээ хурдан хийн. Илүү хурдан хийн. Өөрөөр хэлбэл доошоо энэ уцнуудаа цохиж байхад зэрэгцээд эрхийн ороо хаана. Тэгэхээр ерхий зарчим нь бол цохиод хааж ийн те. А гихтээ яг дуурахтаа бол уц маань ингэж яг дуурахсгүй хаагдаж дуурах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ доошо цохилт эрхийн орооны энэ хаалт 2 нэг акшнд яг зэрэгцчиж чанг гэдэг техник хийгнэ гэсэн үг. За тэгээд бугууны хөдөлгөөн маш чухал шүү. Бид нар одоо нэг гэрлийн шийдэн солихтаа ингэж эргүүлдэг штэ тий. Тэр шиг яг энэ бугуу юм гоё сул эргэж явах ёстой. Тэгэж ээжэж яг энэ эрхийн орооны араар уцаа яг нэг ихшэнд хаач чадна. А дүнгийн эхлэлд сурж явах үед бид нар яг энэ уцаа ингэж уц ингээд яг ингийн оронд хааж амжихгүй дуугарчаад байдаг байхгүй утас. Тэгэхээр бид нар яг хаах гад бүр хитрхийн хичээгээд ингээд өөр өөрөөр дуугаргаад байдаг. Тэгэж бити хичээж гараа чангалаараа. Тэгүр нь маш гоё юм сул хөнгөн цохоод тэр орондоо л хаачна гэсэн үг. За энд би ямар ч зүүн гараар утас хаагаагүй байгаа. Зүгээр цохих юм бол уцнууд ингэж дуугарна. Чанг хийхээр уц дуурахгүй юм. Чак. Чак гэсэн юм чимээ гарах хэвээр. За хажуунаас нь сайн хараарай. За цохилтоо 7-р хуруугаар доошоо биш бүх хуруунуудаараа хий гэж бодъё. За чигчийн хурууных оролцоод идэг учраас энэ 3 хуруугийн ойлгочч болно. Адилхан кейс дээрээ хөдлөн доошоо. За тэгээд эрхийн хуруугаар мөн хаана гэсэн. Төрөний 7-р хуруугаар ингэж хийхийг бодвол илүү юм хүчтэй сонсогдно гэсэн. Бүх хуруугаараа хийх юм бол. За тэгэхээр та аль өөртөө эвтэхэн байна? Тэрүүгээр нь хийгээрэй. За тэгэхээр доошоо цохилт. За бид нар до мажорын аккорд байрлаа. Доошоо цохилт хийвэл ингэж сонсогдно. Чанг хийх юм бол ингэж сонсогдно. За хамгийн амархнаар нь саяныхыг хийж үзье. Доошоо чанг. Доошоо чанг. 1 2 3 4 5 За одоо жоохон баяжуулаад дээшээ цохилтоо нэмж оруулж ирье. Доошо, дээшээ, чанг, дээшээ. 1 2 4 2 4 За одоо доошо цохилтынхаа арын дээшээ цохилтыг Павц буюу алгасаад 1 и чанг ингэж үзье 1 и 2 и 4 и 2 и 4 и 4 За ийм болж байна.
За одоо тэгвэл энэ сүүлийн цохилтоо өмнөх цохилттойгоо нийлүүлээд үзье. 1 2 За хурдан тоглоод үзье. Сүүлийн цохилтоос 3 дээр байгаа доошоо цохилтыг авч хаяад алгасаад тоглоод үзье. Тэгэх юм бол 1 и 2 3 4 доошоо чанг тишээ тишээ чанг тишээ. Ийм цохилт болох нь. Тэгэхээр энэ техникийг сураад удаанаар маш удаанаар тавтаарай зөв хийж сурталаа зөвхөн энийгээ сайн гэдээ давтаад байгаарай арийн цохилт мохилт руу яарах хэрэг واخгүй эхлээд энийгээ маш сайн зөв хийж сурах хэрэгтэй. За тэгээ энэ техникээ сайн сураад байж байгаарай дараагийн хичээлээр энэ техникийг ашигласан дуу зааж өгөх учраас тэр хүртэл давтаад гартаа сайн оруулаарай. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Ойлгохгүй зүйл байх юм бол сэтгэл хөдлөлд бичиж үлдээгээрэй. Бас subscribe гэсэн төвчин дээр дарж бидний ажлыг дэмжигээ мартаа. Баярлалаа, баяр таа.